Өрмөр Би их нэг юм их гэжсэн гэж чамд хэлээ үсттэй ёо. Ээжээ энэ хэсгийг хасчаа за. Өнөөдрийн бичлэгээрээ сайн хай. Өнөөдрийн бичлэгээрээ бид хоёр юу хийх гэж юм гэж бодож байна. Өндөө юм хийх байгаа. Манай ээж Мушка мушка боо хийн. Би мушка боо. нөгөө цагаан сарын амар том мушга боо байдаг шүү дээ. Тэр биш. Им жижигэн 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 хөөрхөн жижигэн. Тэгээ ширээг засах гэж байгаа. Ээж Ширээ залуухан болохоор ширээ засахгүй ширээ байгаа. засдаггүй. Тэгээд нэг удаа ширээ засч үзэх гэж байгаа. Анх удаага. Тар миний хамгийн дуртай баяр. Утгагүй цагаан сар болох гэж байна нэрээ. Мушга боо хийхэд нэр Шат тос шат тос Тос. орд юм билээ. тос яаж хийдгийг та нар биднээс суралцаж яваарай. Оо бас хам хийх гэж байгаа. Манай ийм шат. Өрөм энд байна. Би өнөр. Аа чи үнэртэй юм байна. Юу өнөртэй? Надад л шат тос шиг өнөртэй зах юм. Өрөмөө энэ хийгээд хайлуулад хутгана. Манад ийм бүр ийм том халбан гарч. Жирийн халбанаас бүр ийм том. Би наадгийг чи аваад хутгая. Билээ. Яна яаж яна. За за би өөрөө мэднэ. Аа! Ямар ямар юм бэ? Хэлээ. Наад халбаа өгч. Тамаа өгч. Энийг хардаа. Юу нэлцэн харагдтыг. Харин тий. Чи утгаа чи. Тийм ээ. Би яасан. Одоо жоохон утгаад үгүй. Ийм болж гин. Сайхан хайлчлаа. Одоо дээрэс нь гурил хийнэ. Хэдэн гар. Манай хэд нэг гурил хийхгүй. Угаасаа нэг гурил хийхгүй. За одоо гуртана. Шүү. За дээрэс нь одоо бор сахараа хийчих. За тосоо гаргаж авчиж хийх шүү. За энэ шатс 8 гоё ялгаж байна. Одоо энийг сүй. Ийшээ шууд ингээд л хийчих. Аа шүүгдчихлээ. Шууд шүүгддэг юм биш. Ийм чилийн болохоор шууд шүүгдчихнэ гэх юм. Яа. Би одоо Халбаа. яа. За энийг Утгах гээд арай жоохон хүн болсон байх шүү. Яна, энэ бүр амар өтгөн болчихжээ. амар зузаан болсон биш тардаа манайхаа. Ард тусыг нь хамтдаа хаатай. Амар гоё юм. Одоо эргэлдэж байна. За үдэм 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 үдэм. Одоо энэ дээр үзмээс сайхан. Би үзэм Арай дээр жоохон цагаан хийдэ тий. хайлман дээр сайхан. Амар сайхан юм байна. Аа зүгтэй зүгтэй хутгай хутгай. Чин совлогоо энэ хайлмануудыг хийн. Чи бас хийгээч юм юм даа. Ядах юм. Манай ингээд лагер дээр лагер дээр баггүй юу? Ингээд найзууд гэдэг аа яг юм дэлгүүр дээр аа минь шатас авах гад явсан баггүй. Тэгсэн чинь хуран шат асуусан. Тэр нь масал байсан гэж боддоо өнгө мөнгөнд оруулсан. Тэгээ манай Шатас авах байсан. Тэгээд бид нар ерөө өөрсдөө гаргаж авдаг болсон. Тэгээд бид хоёр анх удаа л хийж байгаа юм да. айгуу гой сонирхолтой юм байлээ. Бүр шүү. За одоо энийг сах сах. Хацгаая. Ямар гоё хэлцгий. Энэ ийм их болсон байна. Тэгээд 1 кг хөрөнгөмөр ийм их хайлмаа хийлээ. Амттай гэдэг. Тэгээ бас ийм их шар тос гарсан байна. Энэ амар бүдүү аяах шүү дээ. Уг нь бол амар их байгаа гэдээ. Харах уу та нар хэр бүдүүн гэдгийг нь. ийм бүдүү. Хайлмаа хийх бичлэгийн минь үзэнд баярлаа. Бо мушка боо хийх бичлэгийн минь үзмээр байвал дараагийн бичлэгийн минь үзмээрээ. Бид хоёр орой олсон болохоор маргааш их ярилцсан. За за bye bye. Subscribe, like Дахаа мартваа. Хонхоо бас дараарай. Bye bye. За Bye яалаа. bye.